Тийм том хүнтэй юу? Хомсоодох юу гэдгийг шашны сургууль бид хамт төгссөн. Би арай гайгүй төгссөн. Чи аль Далай ламыг яриад байна хүүхэ? Энэ хажуудлын далайг яриад байгаа юм биш үү? Биш ээ. 14 дугаар Далай ламыг ярьж. За амтан үнтэй онигоод орно шүү дээ бурхан. Ой, намтангүй. Тэр инхримаг нэг номтоход өгөөш ном зам байвал. Цагтаа өчнөр магадлал номтох би юугаа номтох гэж. Йоо очоод очингууд цодоод байна шүү дээ чи одоо. Наад чи цөвөн цаг ирж байгаа цомдон заа юу? А? Эмэгтэй хүн эрчүүдийн толгой дээр гарна гэдэг чинь цөвөн цаг ирж байгаа шиг. Тэр хизээч дийлдэхгүй. Ямар ч ном тэрийг дийлэхгүй заа юу? Тэгээд чиний судалж өнцгдсэн байна. Удахгүй үлдсэн дөрөв мөч чинь тик так тук тук так. Тэгтээ би чамайг үзэхгүй. Би үзэхгүй. Тэгвэл ядаж айц авчих. Чам шиг хүнд оромжтой хүнээр би үзэхгүй заа юу? Айц авчия. За би тоглоом хийгээд чи. Би тоглоом хийгээгүй шүү дээ. Үнэн юм уу? Үнэ ээ, үнэ үнэ. Хамж. За ингэж байгаа. За энэ надтай ингэж харьцаа та нар сайнаа үзэхгүй заа юу? Би хэлчихье та нарт. Удахгүй тэр инкремат энэ сумыг бүгдэд авчиж дуусгах нь ойлгосноо? А? Манайхан! Манайхан! Боловлаа! Инкрима ирж явна яана! Яа, гэрээ буудаараа өвөр Монгол руу нүг яа хай. Яана! Инкрима ирж штэ! За яа, даатураа дуугаарай! Яах вэ? За 50 амар нэг байцаа. Зүхтаад бол ямар ч нэмэр байхгүй. Ямар ч байсан бүгдээрээ нэг ухтаж аваад азаа үз дээр байх шууд. За та тавь. Ээдээ сайхан инээж минийг лайтах байхаар. Ээ, энийг дуухгүй. Энэ сумынхан бусд нь хайцсан. Байгаа. Цуглаач! Бай бай. Та нар хайчдیں۔ Би ирж. Би өнөөдөр та нарыг зодохгүй, нүдэхгүй. Би өнөөдөр арх уухгүй, агсан тавихгүй. Би хүн шиг амьдрмаар байна. Аа? Үр хүүхэд гаргамаар байна. Аа? Хань ижилтэй болмоор байна. Үнээр юу? Би яагаад амьдрч болдгүй юм? Хань ижилтэй болмоор байна. Засаг. Би тантай суумаар байна. Авгаа хүүхдээсээ саад. Яах юм бэ? Тоглосон юм а, тоглосон юм. Иш манай сум яач хөгжиндөө. Харин би та нар дундаас тэр шар хувцастай тань суумаар байна. Шиш. Иш миний хүүхдийн эцгийг ирж яваа хараач. Хоёулаа суй дамгүй. Болохгүй би чи сахин санаар хүчсэн лам хүн шүү дээ их юм аа. Би чамтай суумаар байна. Болохгүй ёсондоо та. Би чамтай суумаар. Мани батмихом. Мани батмихом. Энэ ёстой гоё дуу. Батмихом. Их гоё уулан дундуур цэцэг түүгээд явмаар юм шиг. Мани батмихом. 엄마 나 잠드나. Сурахгүй яасан бэ чи? Сургаа. Сурна шүү. Над зориулаад нэг гоё эмэгтэй хүний дуу яваат. Эмэгтэй хүний дуу. Хурдлаач! Гэр дүрэнгээгээ татуусан. Гэги зандан бүсгүй чимэндээ. Зандан шүү. Гисэн газарда. Та яагаад дуудгүй? Аа, лам хүн эмэгтэй хүний дуу бол хориотой байдаг юм аа. Оо тийм үү? Тэгэлгүй явах вэ? Болохгүй. Аа. Хар сарыг аргадууч дуудах юм аа. Нандин учрал байдгүй дээ. Болж штэ. Аргагүй дээ. Аргагүй дээ. Тэнгэрийн бусгүй чимээ. Чимээ та. Заавал ингэж зодуулж нүдүүлэн барин дуус ямар шаардлага байна? Уулан дундуур цэцэг төдөг дөө. Мани Ом мани падме Ом мани падме хом. Ом мани падме хом. Ом мани. За хэний хүчин дарагдав аа? Энэ гац усан хүүхэн хэний хүчин дарагдав аа? Одоо намайг ямар хүч чадалтай та нар мэдв үү аа? Миний хүчит, миний маань мэгдмийн хүчит тэр гац усан солиотой хүүхэн дарагдлаа. Өнөөдөр энэ миний хүч чадал Ом мани падме хом. Ом Үгүй жоохон бодож мөөрэй шүү ламгүй. Дургу хөргөө тавил аваас суучих шүү. Хүй манайха. Нөгөө хоёр Есүс чинь ирж явнаа. Нөгөө яриад ирсэн Есүс. Юу Есүс? Яхаа вэ? Та миний бурхан, таны явах замаар би явна. Чөтгөшвөлсөн түүнийг март. Энэ яг миний цанны ханя. Ом мани падме хом. Яг. Энэ чи эр юм уу юм уу? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Улаанбаатар хотоос авралын сүмээс явна. За. Энэ лам чи цагаан орхоод юм уу яа? Татаад байгаа юм уу яа? Сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Та бүхэн сонссон уу? Аа. Танилцъя. Пастор мөнгө сайхан. Аа засаг дарга ганц зэрэг. Итгэгч алтан сүх. Аа за. Тэгэхээр та бүхэн бидний шашныг чин сэтгэлээс ойлгох юм бол танай сумын төсөв 30 сая төгрөг суулгаж өгсөн байгаа. Би чи яваа. Яагаад байгаа юм бэ? Сэтгэл хөөрөөд. Хамгийн гол нь та бүхэн энэ бидний шашныг зүрх сэтгэлээс ойлгох хэрэгтэй. Ойлгосноо? Үгүй ээ, үгүй чадахгүй. Бид нар чи эвдэр үеэсээ шарын шашнаа хүндэж дээдэж шүтэж ирсэн заа юу. Танаа тэр Иесус Месус чи манай суманд ерөөсөө ирэхгүй яв яв. Хой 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 хой. Явуулчих Чи өөрөө чи яагаад байгаа юм бэ чи? Энэ хоёр хүн хар холоос ирж байгаа чи юу вэ чи? Чи Чи өөрөө яв чи. Чи яагаад байгаа юм бэ чи? Яагаад яас? Нүгдээ байж та таарсан. Ламтаа. Тийш. Энэ үгийг хизэн сонсвол гомдох байх та. Харин Биднийг дээрээс хараал байж байгаа шүү дээ. Ханаас гарч байгаа гинэ. Тэндээс Тэндээс гэж яг хаана? тэр үүдний цаа байна. Эргүүц хоёр сүлэг шиг байж байгаа гинэ. Аль үүднийхэн цаанаас тэр баруун талынх нь юм уу зүүн талынх нь юм уу? Өөр олохгүй юу? Байгаал бах та. За тэгэл харагддаг л бах таа харагдах бах явна. Юм байлгүй. За байр орны чинь бэлдээ. Бэлдсэн үү? Тий бэлдсэн. За, ашгүй. Сайхан хонь гаргаад гиз чанаа толгой ширж чадсан байгаа шүү хүүхэ. Яадаг яргачид вэ та нар чи? Болохгүй шүү дээ. Биднийг мах идэг гэж хин хэлсэн юм бэ? Өглөө будаа, өдөр будаа, орой будаа шүү дээ. Турж өгдөг юм уу? Болоод байдгийн. Байр нь хаана байгаа юм? Цаад чинь байл хүүхэ. За 30 сая. Гурав хоногийн дараа Ингээд өнөөдрийн манай цуглааг тун амжилттай өндөрлөө. Цуглааны төгсгөл засаг дарга өөрийн хүсэлтээр ариун усаар угаалгахад бэлэн болсон байгаа тийм ээ. Тэгэхээр би танд их эзний өмнө ганц асуулт асууя. Та сайн дураараа ариун усаар угаалгаж байна уу? Тийм ээ. Тэгвэл та усаар угаалгаж их эзний боол болоход бэлэн үү? Ямар юм аа? Боол. Билээ билээ билээ. Тэгвэл бид хоёр бие бинийгээ тун сайн мэдрэх ёстой. За. Нэгдүгээр над цуваа тайлчих. За цуг биш штэ хүүхэ цамц. Цамцсан цуваа тайлчих. За боол болох Тэгэхээр бид хоёр бие бинийгээ сайн мэдрэхийн тулд бие бинийгээ хайраа гэж хүндлэх ёстой. Сайн байна уу хайраа? Сайн хайраа. Ой. Аличи. Хүй. Ямар байлаа сонсогдсон юм бэ? Энэ ариун сүмийн газар аламсын инээдэр инээхийг хориглоно шүү. За за за. Тэгэхээр хайраа. Хоёулаа бие бинийгээ гүнзгий сайн мэдрэх ёстой. За. Тэрний тулд та намайг чанга тэрэх ёстой. За. Чи баяа. Энэ ямар хайш. Ямар байлаа бэ? Энэ одоо ямар Байж. Би энийг энд байлгах үгүй талаар их эзэнтэй харьцаадах юм. За. Хэрвээ ийм чанга дугаар дагж инех юм бол эндээс хөөж гарах гэж шүү. За за за. Тэгэхээр хайраа. Бид хоёр бие биенийг өшөө сайн мэдрэхийн тулд бие биенийхээ өшөө сайн чанга тэрэх ёстой. За. Энэ ямар ядаргаатай юм бэ? Өдөөч. Байж. Энэ амгааг эндээс хөөгд гаргавал ямар вэ? Болохгүй. Та надтай ярьсан уу? Нөгөө байгаа юм шүү. Та миний үгийг сонсч ийн гэж юу? Сонсоо юм биш үү? Чи сонсч ийн үү? Сонсч байна. Их эзэн минь. Та миний үгийг ямар гоё. Энэ одоо ямар 9 шидэн бүрдсэн авгаа вэ? Бодит эсвэл би явчих уу? Яхан яхан яхан. За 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 гоё гоё. Тэгэхээр хайраа. Хоёулаа бие биенийг өшөө сайн мэдрэхийн тулд бие биенийхээ зүрхийг чагнах ёстой. За. Юу сонсогч? Зүрхний цохол сонсогдож. Наанаасаа хайрыг олж сонс. Засаг дарга ертөнцийн хоёр төвлөцөөс заваарсан юм болж байгаа юм дээ чаа. За би та нарын цуглаан мөглөөнд бол садаа хийхгүй заяа. Зарын чанартай ганц үг хэлж гарлаа. Хой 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 хой. Чи тэр лам дээл бэлээ яцсан чи. Би харуулсан. Тэр сүмчин хүн ирэхгүй юм чи би юугаа хийх юм. Жолооны курс байгуулсан шүү заяа. Эсэх хүн байвал ороорой. Бонусанд нь би нэг ууд арц үг шүү заяа. За. Хой хой хой. Тэр соврог барах сүмийн газар хаа вэ? Дороон байгуулцаа. Юу вэ? Хөөе хингүй. Хэрвээ та өөрийн шашнаа татгалзаж байгаа бол биднийг нэ дэлсэж их эзний бод болж болно шүү дээ. Нэрээ тийштэй. Чи арай би боромжилж байгаа шүү. Би одоо чиний бод болж байгаа юм аа. Би зүгээр та ирцээ юу? Би та зүгээр энийг за шашин номын болохоор гарч чадахгүй юм да зүгээр. Энийг л өгчмөрөө заяа зүгээр. Ингээд Энийг хүсэвгүй. ойлгохгүй нү чи аа? Үгүй. Энэ хоёр уран зур энэ эрхийн уруу гараад та хоёр дуусна. Ойлгосон. Ямар лаваа юм бэ чи? Би таач чадахгүй заа. Би таач би бас нэг яс суртахуун баригдаад би болохгүй заа. Ээ ястаа. Энэ сан байж ямар муухай ёс суртахуун юм бэ? Та нар харав уу? Манай шашинд бол ийм ус байхгүй ойлгосон уу? За тэгэхээр хоёлаа ажлаа үргэлжлүүлье. За. Ус аваад. Тэгэхээр хаяа. Та энэ ариун үйлийг хийхэд бэлэн үү? Хэлээ. Эхлэе. Хаяа. Та. Ой. Хат боллоо. Эхлэе. Эхэллээ шүү. Эхлээч. Эхэллээ. Эхлээч. Халелуя. За болоо. Болчихж байгаа юм уу? Болсон. Хөө толгой шавшигтлээ сүртэй байх. Хайраа. За тэгэхээр ариун усаар угаалгаад их эзний боол болсон танд баяр хүргэе. Маргаашийн цуглаанаас ирээд нэг нэгээрээ угаалгаад орно. Ойлгосон уу? За. Маргаашийн орох уу? Хараа би орё. Хашаа. Чамаагүй энэ насанд авахгүй те. Яах вэ? Чи бойлоо юм хүн бодлуулж идэг юм бэ чи? Ариун сүмийн газар болохгүй шүү. Чи ямар хайш? Юу мэдрэгч? Зөөлөн мах мэдрэгдэж байна. Биш ээ. Хайр мэдрэгч. Тэгвэл тэр зөөлөн махаа авчир. Яагаад байгаа юм бэ? Нэг юм чи ямар хайш юм бэ чи? Хүү манайхан. Хүү нөгөө инхри мач дахиад ирж явна яана. Хүү хүлээж авъя, хүлээж авъя. Харин уйлдг юм биш. Уйлж байна хүү. Би ч хүн юм байгаа үсттэй.